Холстрын гүрэн ярьслаа энэ удаагийн дугаар эхэлж байна. За улсын хурлын гишүүн төсвийн байнгын орны дарга Давас руу энэ удаад өргөд ажиллаж байна. Урилга хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр сая хоёр байнгын орны нэгдсэн хурлаа боллоо. Энэ хурлаанаар арьс шинийн үйлдвэрүүдэд тодорхой дэмжлэг үзүүлэх 200 тэрбум долларын бонд гаргая. Тэрбум төгрөгийн бонд гаргая гэдэг нь асуудал засгийн газрын зүгээс орж ирсэн. Тэгэд энэ дээр гишүүд яг ямар байр суурийг илэрхийлж байгаа. Уг нь бол өмнө 2012 оны 6 сард баха 300 тэрбум төгрөгийн бонд бас энэ салбарт гаргасан шүү дээ. Тэгэхээр энэ бондын ач холбогдол за энэ агуулгын хувьд бол бүгд л дэмжиж байгаа. Яг гэвэл яг өнөөдрийг цаг хугацаа тийм ээ нөгөө ичи хийчихсэн арширыг нийлүүлэх гээд одоо малчид тэгээд нөгөө чэнжүүд нь бүгд бэлтгэгдсэн байгаа биш үү дээ. Өмнөс хойш бол энэ гарлаач нөгөө арширчин зах зээлийн нийлүүлэлт алга болчихно. Тэгэхээр цаг хугацааны хувьд бол энэ гарах зайлшгүй шаардлага байгаа. Нөгөө талаас энэ бондын нэг давуу тал юу вэ гэвэл энэ чинь арширны үйлдвэрлэл очно шүү дээ. Тэр арширны үйлдвэрлэл маань өөрөө одоо үйл ажиллагааны сэргээд ингэж явах юм бол бас томоохон татвар төлөгчдийн нэг бол. Нөгөө талаасаа бид нар бас ер нь энэ уул орхогоос олж байгаа орлогыг дахиад экспортын орлого болдог салбар бий болгоё гэх юм бол ер нь энэ мал аж ахуйн гаралтай төвхийд боловсруулах үйлдвэрүүд байна гэж харж байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн чиглэлийн үйлдвэрүүд л байна гэж. Тэг чи эргээд сэрэгчих юм бол нөгөө татвараа төлөөл төлөгчөн татвараар нь эргээд зээлээ төлчин шүү дээ. Нөгөө төсвийн алдагдал хааж байгаа бондыг отоход ялгаатай нь тэр. Тийм учраас зүгээр яг энэ зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Аз өнөөдөр ямар нөхцөл байдал үүсч үү гэхэд энэ одоо аль 6 сард өргөжчихсэн ийм чухал асуудал байхдаа энийг 2013 оны төсөв тусгайгүй юм байна л. Тийм учраас нөгөө төсөвтэй холбогдлоо үүсч байгаа асуудлыг зохицуулах юм шаардлага гарсан учраас ажлын хэсэг байгуулж байгаа. Яг тэгвэл бонд тухайн жилийн төсвийн их үсвэр талд болно зээлийн цэвэр зээлийн дүнгийн зарлах хэсэгт заавал туссан байх ёстой байдаг. Түүнийг л зохицуулах асуудлаар ажлын хэсэг байгуулагдчихэ. Өмнөх парламентаас засгийн газраас арьс шинийн үйлдвэрүүдэд дэмжлэг үзүүлэх хөнгөлтэй зээл олгоё гэд 300 тэрбум төгрөгийн бонд гаргасан. Энэ бонд хангалтгүй байсан юм уу? Дахиад яг арьс шинийн үйлдвэрүүдэд 200 хүртэлх тэрбум төгрөгийн бонд зарцуулах юм шаардлага байгаа даа. Энэ тусдаа л да. Эхний гаргасан 300 ч бол нөгөө ноолын үйлдвэрлэл, ноосны үйлдвэрлэл явсан байхгүй. Гэхдээ энэ бол үр дүнгээ өгсөн. Өгсөн. Яг тэгвэл одоо шил дотоодын яг энэ нос ноолор бэлтгэгчдийн хувьд бол бэлтгэгчийн хэмжээ нь өссөн байгаа хөөш. Нос гэдэгэд бараг 4 дахь өссөн мөлий, ноолор 2-оос 3 дахь өссөн мөлий нэг дотооддоо бэлтгэж авч үлдчихэж байгаа шүү дээ. Нэг гачаа алдахгүй. Тэгэхээр тэр хэмжээгээр бас нэг боловсруулалт хийгдэж байгаа хэл та. Эцсийн бүтээгдэхүүн боловсруулсан бүтээгдэхүүн гарах чиглэлдээ бол үр дүнгээ өгсөн байгаа гэж салбарын яам тийм дүгнэлт гараж байна. Гэхдээ бид бол улсын хурлын гишүүдийн гаргасан санаачлалын дагуу бол нэгдүгээр үйлрэлдээ багтаагаад аудитор бол бас одоо үр дүнгийн гүйцэтгэлийн аудитыг хийлгэе гэсэн юм бодолтой байна. Ер нь одоо энэ хөрөнгө мөн яг зорилтын дагуу зарцуулагдаж юу ямар үр дүн гарч вэ гэдгийг бол гүйцэтгэлийн аудит хийж гаргаж ирж тэгээд бас олон нийтэд мэдээлнэ. Монгол Ардын Намын гишүүн Бямцогт бас санал гаргасан ба штэ сүүсэн бүтээгдэхүүн үйлдвэрж байгаа энэ үйлдвэрүүдтэй бас зээл олгоё хөнгөлтөө зээл. Тэгэхээр 200 тэрбум магадгүй ахад 300 болох юм магадaltaй юм шиг байна. Энэ дээр ажлын хэсгийн гишүүд санал дүгнэлтэд гарах бах. Ер нь Монгол Ардын Намын гишүүдийн гаргаж байгаа энэ санал дүгнэлт өөрөө хэр зөв зохистой сүүний үйлдвэрүүдэд үнэхээр юм хөнгөлтөө зээл олгох юм бас шаардлага байгаа юу гэдэгтэй. Тэгэхээр саналын хувьд бол зөв. Ер нь өнөөдөр бид нар шүү мах гэлийн хөдөө аж ахуйн чиглэлийн бүх үйлдвэрлэлийг дэмж сайжруулах хэрэгтэй. Миний бодлоор сэтгэл хэд уул уурхаас орж байгаа орлогыг тэр чиглэлөөр зарцуулах ёстой. Тэгэх юм бол бидний эргээд экспортын орлого олдох салбараа тэтгээд цаашдаа амьдрах нэг их үсрэг бүрдүүлчихнэ гэж л ингэж ойлгож байна. Тийм учраас саналын хувьд бол зөв. Гэхдээ өнөөдөр өөр хуулийн тухай ярьж байна шүү дээ. Нөгөө засгийн газраас саналаа нэгтгэхэд ингэ оролдож өөр хуулийн тухай ярьж байгаа огт өөр хууль агуулгын өөрчлөлт гаргаж болохгүй. Тийм асуудал үүсэх юм бол ер нь хууль санаа шатах асуудал байхгүй л шүү дээ. Өөр хууль ороод ирэхэд тэрийг өөр хууль болгож гаргаад байдаг. Давхар өөр шинэ хууль нэмээд идэх болчих юм бол нөгөө хууль санаачлал гэдэг агуулга мөн алдагдах байхгүй дээ. Тийм учраас хэрвээ энэ зүйлийг зөвтэй гэж үзэж байгаа бол хуулийн төслөө санаачлал оруулаад ирэх ёстой. Энэ бол зөв асуудал. Тийм учраас энийг би санаачлал оруулаад ирсэн байхдаа бол гишүүд дэмжинэ гэж ингэж бодож байна л дээ.
Засгийн газар гадаад дотоодгүй бонд гаргаж ирэх нь л та 5 тэрбум долларын бонд. За дотоодод бас хөгжлийн бэрхшээлт эрэгдэд болоод ахмад тастай эрэгдэд олгох нь 1 сая төгрөгийн үлдэгдлийг бас бондоор шийдвэрлэх гэдэг юм санал эрэгдэд байгаа. Тэгэхээр энэ их дотоод гадаад бондын ач холбогдол хийгээд за эдийн засагт учруулж болох эрсдлийг та юу гэж харж байна? Жишээ нь гадаад энэ бонд төр сая бас 1.5 тэрбум төгрөгийн бонд төр төсвийн банк орон дээр хууль эрх зүйн ямар хяналт тавьж оролцох боломжтой. За байгаа тогтоолоор бол зөвхөн эдийн засгийн банк орон энэ төр хяналт тавих байдлаар гарлаа. Тогтоол батлагдсан байсан. Тэгэхээр ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөгөө 1 сая төгрөгийн үлдэгдэл 3 дахь хэлжин 340 тэрбум төгрөгийг олох тухай асуудал бол тэр төсвийн үлдэгдлийг нөхөхөд зориулж гаргаж байгаа 331 тэрбум төгрөгийн бондтой холбоотой. Тэгэхээр энэ бол зайлшгүй нөхцөл байдал нь ягд өсөж байгаа гэхээр хүний хөгжилсөн төвлөрөх ёстой байсан орлогууд маань орохгүй болсонтой холбоотой. Нөгөө талаасаа мөн ихний 1-2 дугаар ээлжийн тэр 600 гаруй мянган төгрөний санхүүжилтийг болохоор төв банкнаас зээл аваад болгоцсон юм билээ. Нэг орлого төвлөрөхгүй болохоор уулуур гагас авч ирж байгаа орлого нь хүний хөдөл санда төвлөрөхгүй болохоор зээл. Тэгэхээр энэ зээл маань хугацаатай оныч төлсөн байх ёстой. Хэрвээ энийг төлөхгүй байх юм бол үл маргалч юм уу төсвийн данснаас суутгаад авчих юм гэрээтэй. Хэрвээ 20 тэрбум төгрөгийг ингээд шууд цутгад авчих юм бол тэр хэмжээгээр нөгөө энэ жилийн төлөвлөсөн ажлын санхүүжилтүүд нь байхгүй болчихно шүү дээ. Хүндрэл үүснэ. Тэр тусмаа бас энэ жил бол төсвийн одоо орлогын төлөвлөгөөний биелэлт бол 500-аас 600 тэрбум төгрөгийн бол алдагдaltaй явж байгаа биелэх байгаа. Төлөвлөгөө тасраад тэрэн дээр ийм хэмжээний нэмэгдэл гарах юм бол маш хүнд нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр бид нар бонд гаргаж энийг санхүүжүүлэхээс өөр одоо нөхцөл болцоо байхгүй юм аа. Тэгэхээр хэрвээ энэ мөнгө ингээд одоо зах зээл дээр бонд нарилжаалагдаад ороод ирэх юм бол зээл төлөгдөх нь төв банкнаас авсан өмнө нөгөөх нь бол энэ 330 гаруй мянган иргэн байгаа. Одоо 3 дахь хэлжийнхээ 340 мянгыг хүлээж байгаа тэр ахмад настан хөгжлийн бэрхшээл эднэрт л очно. Ахмадуд бол ах ёстой шүү дээ. Тэд бол үнэхээр одоо бас энэ өнгөрсөн зууны гол ачааг үүрсэн тийм ээ. Гэхдээ насны эцэгтэй бол энэ шилжилтийн тэнцвэртэй үед бас нэг тийм өөрийнхөө хэрэгцээг хангах хэмжээний тэтгэр авч чадахгүй байгаа хэсэг мөн шүү дээ. Тийм учраас тэдэндээ бол энэ асуудлын төр шилжилт өгч өгсөн. Нөгөө талаас төр ард түмний итгэлцлийн асуудлын дээр би нэгэнт одоо хамтарсан засгийн газар байгуулагдаад иргэн бүртээ 1 сая төгрөгийг олохын тулд хамтарлаа гэж ингээл ярьж исэн маань өнөөдөр гинт өөрчлөгдөж болохгүй шүү дээ. Тэгэхээр ялангуяа энэ одоо имжиг төр хөшлийн бэрхшээлтэй иргэд энэ гавьяатай ахмадуудтай бол олох нь зүйтэй зүгээр энэ бондын арилжаанаас бол шалтгаалж байна. А нөгөө нэг өөрч асуугаад байгаа гадаад зах зээл дээр гарсан 1.5 тэрбум бондын асуудал. За энэ дөр бол их хурл хяналтад тавиад явах байх. Үндэсний эрүүл мэндээс гарсан зөвлөмжөөр бол хоёр банкны хороо хоёулаа хяналт тавихаар юм байна. А ер нь бол ингээд засгийн газрын нэрийн өмнөөс гаргаж байгаа бондууд бол төсвийн банкны хороогоор зайлшгүй орж явах хэрэгтэй асуудал нь. А зөвөр одоо хувийн салбарын гэдэг юм уу үндсасны зах зээл дээр гарж байгаа бусад үндсасны хувьд бол эдийн засгийн банкны хороогоор орж явах хэрэгтэй. Ягаад төсвийн банкны хороогоор орж явах хэрэгтэй гэвэл зайлшгүй тэр бондын одоо орж ирж байгаа мөнгө тэр төлөх төлбөрүүд бол төсөв тусдах учраас бол зайлшгүй төсвийн банкны хороогоор бол хилчигдэж байгаа. А мөн төсөв тусчих юм өстой юм байна. Тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад настуудад олгох мөнгө үлдэгдлийг бондор шийдвэрлэх гэж хахад за энэ 330 гаруй тэрбум төгрөгийн бондыг дотоод эдийн засагт босгох юм орчин хэр цар хүрээ хэр боломжтой байгаа юм бол байна. Энэ талаар бас би сангийн сайдаас тодруулсан зөв одоогийн байдлаар бол тодорхой сангуудын үлдэгдлэр бол мөн банкудаар чөлөөт үлдэгдлүүдээр худалдаад авах юм болцоо байна юм билээ. Лав 200-аад тэрбум төгрөгийг бол ингэж худалдаж авах. Өнөөдөр их усрын хувьд бол тодорхой болсон байгаа. 100-аад тэрбумын асуудлыг бол би бас банк санхүүгийн байгууллагуудаас гарчих байх гэж ингэж найдаж байна. Саяс төсвийн банк ороогоор галийн тухай хууль нэмэлтүүлэлт оруулах засгийн газраас хөрөнгө барьж байгаа хуулийн төслийн асуудал хилцэгдлээ. Энэ хууль эргэцэн орчин боловсруулалтын баснараа цаашлаад манай хил гайл дээр хүнд сурталчийн асуудал арилна гэдэг юм гол ойлголт бол хэвлэхэнд байгаа байгаа. Яг энэ хүнд сурталчийг үгүй болгох за галийн нэвтрэх чадрыг нэмэгдүүлэх тал дээр хууль эргэцэн төсөл өөрө хэр мэрэгжлийн төвшөнд болж харагдсан юм шиг байна. За гол гол орж байгаа хуулийн концепц өөрчлөлтүүд дээр та тайлбарлахгүй. Тэгэхээр ер нь бол яг сүүлийн жилүүдэд бол энэ гайлын бүрдүүлэлттэй холбоотой асуудал гайл дээр одоо
өөрсдөө хүмүүс хүртлийн асуудал харьцангуй гай болоод байгаа шүү дээ. Тэр нэг онлайнаар одоо бас бүрдүүлэлт хийх гэдэл нь олон бас шинэлэг тийм арга механизмуудыг бас хэрэглэх гэж оролдож байгаа нь үр дүнгээ өгч байгаа. А энэ удаагийн ч бас мөн засгийн газраас одоо шинжилгээ хүрээнд оруулж ирж байгаа энэ асуудал бол иргэдэд компаниудад бол хэрэгтэй зүйл. Ягдвал тэдний бүрдүүлэлтэн дээр гарч байгаа 11 төрлийн одоо материалыг бүрдүүлгээ ингэ шаардаж байгаа бол тэрийг 3 болгох зорилж шүү дээ. А ерөнхийдөө бол энэ гадаад худалдааныхаа орчны асуудлаар бол бид нэр дэлхийд бол 170 хэдтэл явдаг юм байл л 74-өөс 75-д болж хурсан байгаа хөө. Тэгэхээр энэ чиглэлд ялангуяа гайлын энэ бүрдүүлэлтийн асуудал дээр бол хүн цортол байхныг бол бас байгаал юм байл. Тийм учраас бид чинь бол тэр гадаад худалдааны орчин дээр бас ухрахад энэ чинь нөлөөлөд байгаа юм байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдснээр бол яг энэ чиглэлд том хайрц гарна гэж би ингэж бодож байгаа. Эч 11 төрлийн зүйлийг бүрдүүлэх их хугацаа шаардна шүү дээ. А мөн тэрнтэй холбогдлоо бас тэгэл янз бүрийн шан харамжийн асуудал хүртэл яригддаг шүү дээ. Энд чинь цөөх тусмаа тэр хүн цуртал үүсгэдэг асуудал үүсгэдэг зүйлүүд чинь багсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол агцгаар нь энэ бол зөв зөвтэй алхам болж байгаа. Хууль эрх зүйн орчин бүрдлэгэд магадгүй яг гайл дээр үйл ажиллагаа явуулж байгаа гайлын байцагч нарын хувь хүний нөгөө характер мэрэгжлийн ёс зүй гэдэг юм бас байхгүй болохоор хүнд суртал байгаад байна гэдэг юм шүүмжлэл иргэдийн зүгээс ирдэг. Тэгэхээр тэдгээр яг гайлын нэвтрэх энэ хэсэг дээр ажиллаж байгаа гайлын мэрэгчлүүдийн ёс зүг мэрэгжлийн ёс зүг дээшлүүлэх тал дээр хууланд яг ямар өөрчлөлт орж байна? Одоо яг энэ хуулиар бол ёс зүйн тухай асуудал хөндөгдөхгүй шүү дээ. Энэ чинь бол гайлын бүрдүүлэлтийг хөнгөжлөх тухай асуудлыг хөндсөн хууль. А ер нь гайлын хуулиараа бол ёс зүйн асуудлууд бол байж л байгаа шүү. Тэгэхээр ер нь альваа хууль амьдрал дээр хэрэгжихүү гэдэг чинь тухайн хувь хүний тухайн удирдах ажлын ёс зүйтэй л холбоотой асуудал гэхгүй юу? Жишээлбэл энгийн жишээ авъя л да. Манайд бол одоо жишээлбэл ингээд хоёр жолооч хоорондоо өргөлдөг ч юм уу шүргэлцээд одоо автобуслаа гарлаа шүү дээ. Тэгэхээр манай жолоочны тархинд юу гэж боддог вөхөр замын цагдаад хэнийг таньдгүй цагдаад хэнийг таньдгүй гэж боддог юм л. А гадны хадаашны Япон ч юм уу Герман ч юм уу жолооч хоорондоо ийм асуудал үүсгэхээр би ямар хууль зөрчиж чүү гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр энэ хууль сахих тухай асуудал хуулийг одоо мөрдөх тухай асуудал ч хүний цэвэр ёс зүйтэй холбоотой асуудал. Тэгэхээр тэр ёс зүйг бий болгож байгаа асуудлын тухай ярих юм бол эн чинь зөвхөн одоо хуулийн тухай асуудал биш байхгүй. Тэгэхээр тэр хүний ёс зүй бий болгох тэр одоо жишээлбэл сургалтын байгууллагаас эхлээл тэр хүнийг зөв төлөвшүүлэхтэй чиглэсэн үйл ажиллагаа төрийн оролцоог ингээл ярих юм бол эн чинь маш олон зүйлийг хамарсан ажиллагаа юу үйл ажиллагааг хамарна. А зөвхөн хууль дээр бичгнийг өөр гэж хэлэх гэдэг шүү дээ. Хууль дээр бичгнийг өөр. Хууль дээр байгаа байгаа. А тэгэхээр тухайн хүний л одоо жишээлбэл ёс зүйтэй болох тэр чиглэлийн ажлуудыг хийх зохион байгуулалтын арга хэмжээ асуудал бол харин гайлын байгууллагын салбарын ажлуудын хүрээнд бол хийгдэх ёстой баха. Хууль нь бол байна. А хүний ёс зүйтэй болох асуудал дээр ажиллах ёстой гэдгийг хэлэх байна. Банк орны хурлаан дээр сая барь цогт гүшүүн компьютер ажиллах зарчимтай энэ засгийн газраас орж ирж байгаа ямар нэгэн хууль төсөл дээр бол нэг компьютерийн юм шинжтэй агуулга бас харагдахгүй байгаа гэдэг нь энэ дээр цаашаа анхаарч ажиллаж чая гэдэг юм гол анхааруулгыг өгч явах шүүсэн. Тэгэхээр яг энэ гайлын тухай хуульд орж байгаа нэмэлт өөрчлөлтийн хүрээндх асуудлаар за аль нэг салбарын сайдынх нь эрх ашигын хүрээнд хэрэг мэдл хөндөгддөг ч гэдэг юм уу? Ийм хүү утга агуулгын хувь зөрчлөлтөнд ямар асуудлууд байсан юм бол? Яг ер нь бол өнөөдрийн эхний хэлцээ хоёр асуудал дээр засгийн газрынхаа төвшөнд сайд нар одоо харилцан зөвшөлт зүг асуудлууд гарлаа шүү дээ тийм ээ. Сангийн сайдны нэг өөр зүйл яриад төдэж хүн сайдын хувьд бас нэг өөр асуудал яригадаад мөн сая одоо энэ гайлын тухай хуулийн асуудал орж ирэхэд засгийн газар хэрэгжлэх газраас орж ирээд үзэл баримтлал дээр сангийн сайдын одоо шийдэл дүгнэлт энэ зүрийн одоо танилцуулга дээр санал нь харагдахгүй байгаа юмжууд ажиглагдсан учраас байж өгдөгш үйн асуудал хүнцээ. Энэ бол зөв л дээ. Ер нь сүүлийн үед ингээ банк хороогоор орж ирж байгаа асуудлыг хилцэх явцад ийм зүйл гараад байгаа. Харилцан сайд нарын санал нэгдэв. Тэгээ банкны хорон дээр ажлын хэсэг байгуулж өгөөч гэдэг асуудал гарч байна шүү дээ. Тэр ихний жишээлбэл одоо даяар ширний бонд дээр ч гарлаа, саяын гайлын тухай хуулийн өөрчлөлт ч гараад байна шүү дээ. Тэгэхээр их хурлын дэд даргын хувьд бол бас энийг анхааруулж байгаа зөв л дээ.
комитетийн зарчмаар ажиллах ёстой. Их хурл дээр ажлын хэсэг байгуулж хоёр салбарын хоорондын зөрчлийг одоо зохицуулдаг гэж болохгүй шүү дээ. Төрөн арьс ширний үйлдвэрүүд дээр ахад нэг нэмж асуух зүйл байгаад байна. Уг нь бол хүнсэд аж ахуйн түүхийг бараа бүтээгдэхүүний биерж тий хөдөө аж ахуйн биерж байгуулахын асуудал бас хөл өргөцсөн орчин бүрэлдэж гисэн. За одоо биержийн үйл ажиллагаа хэдийд эхлэх үү гэдэг нь гол хүлээлт байгаад байгаа. Уг нь биержийн үйл ажиллагаа эхэлчүүл арьс ширний үйлдвэрүүд дээр ялангуяа түүхийн бэлтгэлийн хангамж нийлүүлэлтийн салбар бас нилээдгүй эрчимтэй болох нийлүүлэлт эрэлт бас нэмэгдэх юм хандлага харагдаад байгаа. Тэгээд биержийнхээ үйл ажиллагааг эхлүүлэхээсээ урьдчилаад бас энэ бонд гаргаад байгаа юм шиг таа би биржи үйл ажиллагаа ихлүүл арьс ширний үйлдвэрүүдэд бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд явах юм шүү. Тэгэхээр эхлээд биржийн одоо хууль яагаад хэрэгжихгүй нэ гэдэг асуудлаас хойлоо ярил л да. Тэгэхээр биржийн хууль гараад 6 сарын 1-ээс энэ юмд ажиллах эхэлсэн байх шүү. Гэтэл өнөөдөр бол тэр тэнд хэдийгээр одоо төсөв хөрөнгөнд туссан ч гэлээ гэсэн яг ажил хэрэг болоод биржийн тогтолцоо үйл ажиллагаа эхэлсэн байхгүй шүү. Тэгвэл энэ бол тийм амархан юм биш. Одоо шилэрний түүхийн биржийн шүлжээ энэ дэлхийд одоо хөдөө аж ахуйн чиглэлээр нэлийн тэргүүлэх байр ирж байгаа Австрал гэдэг чинь нэг эдгэн жилийн түүхтэй байна шүү дээ. Саяхан тэгсэн байна шүү дээ. Тэгэхээр аль нэс нь эхлэх вэ гэдэг сонголтоо хийх хэрэгтэй байх гэж би бодож байна. Жишээлбэл одоо ноосноороос эхлэх үү, арьс ширнээс эхлэх үү, махнаас эхлэх юм уу? Бүгдийн зэрэг эхлэх бол бололцоо бий бол байхгүй гэж бодож байна. Тийм учраас яг аль чиглэлийн түүхийн биржээс эхэлж явах хэрэгтэй юм. А тэгэл ямар бүтцээр ажиллах хэрэгтэй юм гэдгээр шүрч шийдэх хэрэгтэй. Жишээлбэл өнөөдөр бүгд хоршоологч бай гэж ингээл хүндрэлтэй асуудал тавьчихж байгаа байхгүй. Тэгэхээр чинь сайн дураараа л хүн хоршоо байгуулах хэрэгтэй ч малчтыг тулгаж болохгүй шүү дээ. Гэтэл харин зүгээр сайн нэг сайн хуулийн төсөл санаачлахад явж байгаа. Малчин гэдэг бол бизнес эрхлэгч юм, аж ахуй эрхлэгч юм, хуулийн этгээд юм, тамга тэмдэгтэй болоо. Аж ахуй нэгжийн бүртгэлийн гэрчлэх болгоё гэж бол зүг байхгүй. Малчин ч өөрөө бизнес эрхэлж шүү дээ. Тэр чин бүтээгдэхүүн үйлдвэрлэж шүү дээ. Аж ахуй эрхэлж шүү. Тийм учраас хоршоо байгуулах гэхээсээ илүү хуулийн этгээд болгоод өгчих юм бол биржийн харилцаанд гэрээний нэг тал хуулийн этгээд болж оролцох тэр эрхчүү үнс бүрдчихэж байгаа. Тэгэхээр бол энэ бас нэг л алхам гэж бодож байна. Биш бол малчин хуулийн этгээд болох асуудал бол нэг алхам. А тэгэл энэ алхам алхамаар л хийх ёстой байх. Хөрөнгө санхүүгийн хувьд бол би төсөвөө тусах ёстой мөнгө нь бол туссан гэж ингэж ойлгож байгаа. Харин ажил эрх болох талаас нь бид нар тал талаас нь анхаарал явах ёстой. Тийм амар ажил биш ээ. Ер нь бол бирж байгуулагнууд бол тийм амар ажил биш. Гэлээ гэхдээ бид нэгэн л одоо хуулиа баталсан юм чинь айл болох төрөвчлөх тэр чиглэлийн асуудлуудаа бол анхаарал явах хэрэгтэй. Энэ өнөөдрийн бонд шийдэж өгч байгаа ч гэсэн бас нэг талаараа л бол агц гарах байх. Жишээлбэл ингээд ноосны мөнгө шийдэхэд ноосон дээр асуудал гарсан шүү дээ. Яаж мөнгөө хинээс олжох юм бэ? Хинт тушаах юм бэ гээл тийм үү. Тэгэхээр одоо арьс шир гэх бас л нөгөө тэр арьс ширийг би болгож байгаа тэр малыг маллж байгаа малчинд яаж тэр мөнгө хөрөх вэ гэдэг нь асуудал чинь гараад ирэх хэрэг аяндаа нөгөө биржийн тогтолцооны асуудал хөндөгдөж эхэлж байгаа байхгүй биржээ дамжуулж л олгоё гэж тэрс хин нэгэн хуу хүнд дамжуулаад хин нэгэн чейнжер дамжуулаад олох гэдэг нь чи хүндрэлтэй шүү дээ. Тэгэхээр л ер нь бирж хэрэгтэй юм аа, алба ёсны бүтс хэрэгтэй юм аа гэдэг чинь энэ асуудлаас эхлээл гарч байгаа юм. Тэгэхээр энэ бол уялдаатай асуудал. Одоо энэ арьс ширний асуудал чинь ингээл хөндөгдөж ирэнгүүт бирж хэрэгтэй юм аа гэдэг асуудал чинь давхар хөндөгдөж эхэлж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ ажлууд нь хэгдэл явах байх. Байр сууны асуудал нь ч одоо болтол тодорхой болоогүй байгаа юм билээ шүү. Тэгэхээр яг нэг хуулийн заасан 6 сарын 1-ээс эхэлж хэрэгжих ёстой гэдэг энэ хуулийн бас л юу хүчин төгөлдөр болохгүй байгаа юм шиг л юм ойлголт төрөд байна. Тийм, тухайлбал сумын дээр за аймагт бол болцоотой аж ахуй нэгж олдох байхдаа биржиг байгууллага явуучих хөл итгэ тийм үү сумын дээр бол хүндрэлтэй тэр чинь тэгэл одоо шинэ арьс шир авъя гэвэл тэгэд арьс ширний анхан шатны боловсруулалт хийх агуулах материалууд байж их хэрэгтэй тэгэд мөн өндөр хурдны сүлжээгээр төв бирштэй холбогдсон байх хэвээр програм хангамжтай байх хэвээр гэдэг ингээд шаардлага тавиад эхлэхээр янз бүрийн талаас нөгөө хөдөөгийн бизнес эрхлэгч маань хүндрэл гарч байгаа байх л да санхүү талаас ааш тэр бас болс ёо нэрсэн болсон хүчин хамж ажиллах талаас ааш тэр бас хүндрэлүүд гараад л байгаа болов гэж ийм олон шалтгааны улмаас энэ ажил жоох удаашралтай явагдаж байгаа хаа. Тэрлэлтийн асуудлыг яг яаж шийдэх вэ? Биржийн асуудал дээр ялангуяа нөгөө малчид арьс ширний түүхийд бэлтгэлийн чинжүүд маань биржид ингээд арьс ширээ үгүй худалдан борлуулаа бирж арилж агаар ингээд үйл ажиллагаа явуулъя гэхээр хөдөө аслагцсан аймаг орнотууд бас нөгөө арьс ширээ чинь тэрлэлж ирэхийн асуудал бас их тулгамдсан зүйл юм билээ. Одоо тэрлэлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол би нэг асуудал үүсгэж бодож байгаа. Гол асуудал үүсэж байгаа юм нь юу нэхэр яаж тэрийг нэгтгэж
нөгөө хүлээж аваад анхан шатны боловсруулалт хийгээд хадгалж нашаа илгээх үйл гэдэг. Илгээх бол төлөө дэрэнгүй ингээд цуглууллаад анхан шатны боловсруулалт хийгээд ачиг гэх юм бол тэврийн хэрэгсэл чинь мөнгөний төлчөлт бол байж штт. Гол асуудал маань бол харин одоо тэр нөгөө сүлжээгээ байгуулах төв биштэйг хаалгуудтай төлбөр тооцоо хийх асуудлууд энэ төр одоо банк санхүүгийн байгууллагатай холбох энэ асуудлууд нь шийдэгдэх болоод байгаа шүү. Байр савнаас эхсүүлээд тэврэл дээр бол ямар нэгэн асуудал бол гарахгүй. Ярилцлага цаг дуусах төрч байгаа учраас би тамаас бас нэг хувь гишүүний хүүднээс байр суурийг сонирхъя гэж бодож байна. Тэгэхээр саяхан улсын хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг баталгаажуулсан Монгол Ардын намын гишүүн Арвин гээд гишүүний хувьд намаас гарна арчилсан нам руу ч орох юм шиг Монгол Ардын өсгөлт нам руу ч орчих юм шиг ийм үйл мэдэгдэх юм таамаг төдий мэдээлүүд их гараад байна л да. Ерөнхийдөө нэг ийм зүйл ажиглагддаг болчиж гишүүн болчвол би тэр дотор нэг ямар сонгогчийн за тухайн сонгогчийн өгсөн сандыг үл хөндөлтгөх байдлаар айл нэг нам руу орж болдог гэсэн нэг ийм ойлголттой яваад идэг. Тэг гишүүд нийтээрээ ингээд нэг нам дагч аялсан нэг ийм характер гаргаад байвал нөгөө парламентийн ёс зүй яах вэ тээ энэ дээр бас сонгогчдын эрх ашигыг дээдлэх тал дээр цаашид хууль эрх зүй маадгүй өөрчлөлт хэрэгтэй мөн хууль эрх зүйгээр зохицуулах шаардлагатай мөн дэгийн хуулиар ч үгүй юм уу гэдэг. За хүмүүний одоо талаар бол би одоо нийтээс дүгнэлт өгөх гэсэн бол ингэсэн болоо гэж ярих бол над нэг одоо таата санагддаг. Тийм учраас бол тэр хүмүүний одоо гаргаж байгаа санал баримтлж байгаа тэр бодлого нь гэдэг юм хийж байгаа алхмын талаар бол би одоо үндэлт үндэлт өгөх бол нэг зохимжгүй л а зөвхөн би бол яг тэр талаар бол та бүгд тийжл хэмэл мэдээлэлтэй а юу гэж бодож байгаа хэр угсаал яхав те нэг судлаа солио суцсан янз бүрэ тайлбарж яах гэж бодож байгаас биш нэг нам буу ине тэр одоо улс төрийн өөр сонголт хийлээ гэж бол би харахгүй байгаа. Тийм учраас бол өөрөөс нь асуусан дээр байх гэж. А зөвхөн ер нь энэ их хурлд бол нэг гишүүдийн хувьд бол хоёр ялгаатай л байгаа юм л. Тэр ард түмэн сонгогдсон гишүүн бол тэр хүнийг нам тарайлуулж ерөөсөй болохгүй. Тэр чинь нэг намын гишүүд өгөхөд гараад исэн юм биш үү? Нам гэхгүй нийтээрээ саналаа өгөхөд гараад исэн альч намынхын зөвчөө тийм л гишүүн байхгүй юу? Торогт сонгогдсон гишүүн гэдэг бол. А намын нэрийн ард гарч байгаа гишүүний хувьд бол энэ асуудал байх шүү дээ. Намын нэрийн ард тухайн намын одоо хорлын шийдвэрээр нэрн дэвшээд тийм ээ. Тэгэхээр их хурлд орж ирж байгаа гишүүдийн хувьд бол ол хэрвээ нам солих тухайн асуудал гарах юм бол тэн дээр бол харин одоо ёстой тэр намын зүгээс бодлогын хэмжээнд бол асуудал гарах бололцоо. Ард түмний сонгогдсон гишүүний хувьд бол намын үүднээс хандах ямар ч бололцоо байхгүй. Тэр бол нөгөө хин хинийн сандлыг авч гарч ирсэн гишүү учраас. За ингээд та тоор ярилцсагийн төрөө өндөрлж байна. Эрх мөнцөртэй нутагийн гүр устрын ярилцлагад улсын хурлын гишүүн, улсын хурлын төсвийн банк орны дарга даваа сүр өрөгдөж ажиллаа анхаарлаа хандаж үзэж та бүхэнд баярлалаа.